Баруун санаанаас санаанаас юм бол батмын гом хаац хэсгийг дэвж. Сүүс санаанаас нь авахд зүүл үрийн цэцэг шигэгдэл гэрч. Орой дээрээс нь авахар нь оюун ухаан оргилж явах ийм мундаг том охин болоороо. Аавдаан ачтаа ээждэн энэрэлтээ. Миний охоорт настай удаан жаргалтай. Эрдэм намтай сайн хүн болдоор юу санс 9 хүссэн бийж болтугай. Яг хөмсөрөө. Урт настай, удаан жаргалтай, эрдэм номтай, эрдэм номоор одоо тэр дэлхийд нэрээ мандуул доктрин. За удаан очтой ээжтэй эмгэрэлтэй эрдэм номтой эрэлтгөө зоригтой ийм сайхан том бол охин болоорой. За, энэ агаан яг үүсгэж. Ya me voy con. Tú me digas, ¿qué pasa?